За энэ жил бол Тавинжлын Ухтад аймгийн засаг даргын захирамжаар тусдаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээний салбар хороо байгуулагдаж ажилласан. За бид бүхэн бас нэлээдгүй цар хүрээтэй ажилладаг учраас дэд салбар хороог бас 11 үний бүрэлдэхүүнтэйгээр тушаалаар бас баталж ингэж ажилласан байгаа. За нийтдээ эмнэлгийн тусламж үйлчилгээг 98 эрүүл мэндийн байгууллага дээр 450 албаагч бол үндсэн үүрэг хариуцлагатай жижигүүрийнхээ хүрээнд үүрэг гүйцэтгэж ажилласан. За нэмэлтээр одоо 6 цаг тусламж үйлчилгээний зохицуулалтыг нэмэлт байдлаар гаргаж одоо хэрэгжүүлсэн. За үүн дээр бол төв цэнгэлт буюу наадмын талбай дээр морь барианы газар, за мөн одоо баяр наадмын үеэр шоу, баярын хурал, за мөн одоо хавдрын одоо хойд бүсийн хавдрын онцлогын эмчилгээний дэд төвөөс лавлгаа шатлалын хавдрын үзлэг онцлогыг хийх гэсэн ийм одоо 6 чиглэлээр цэгтэр тусламж үйлчилгээг зохион байгуулж хүргэсэн байгаа. За үүн дээр нийт 73 одоо эрүүл мэндийн байгууллагын ажилтан, эмч, сувилагч, эрүүл мэндийн нийгмийн ажилтан, жолооч, мөн туслах гэд ийм бие бүрэлдэхүүнтэй үндсэндээ бол одоо Тавинжлын хойгоор 500 гаруй эрүүл мэндийн байгууллагын албаагч нар бол ажилласан байна. За тухайн одоо өдрүүдэд бол анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлж байгаа сум өрхийн эрүүл мэндийн төвүүд бүтэн цагаар одоо 5 дахь болон хагас өдрөө өглөө 8-аас 17 цаг хүртэл ажиллаж анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлж байсан учраас харьцангуй бас нь бол авлага шатлалын тусламжийн ачаалал бол зохицуулалт хийж хүндрэл одоо хүлээгдэл үүсгүйгээр үл явсан. За бүсийн онцлогын эмчилгээний төв дээр дуудлага бас нэлээдгүй төрийн тусламжийн дуудлагууд ирсэн. За 170 орчим дуудлага ирсэн. Ихэнх нь бол насанд хүрэгчд бол байсан. За мөн одоо энэ баяр наадмын өдрүүдэд 240 орчим хүн бол эрүүл мэндийн байгууллагад хэвтэн эмчилүүлж одоо эмнэлэгт байсан. За мөн одоо ноцтой одоо олон нийтийг хамарсан одоо хосол гэмтэл хордлого нийтийг хамарсан нийгмийн эрүүл мэндийн ноцтой асуудал үүсээгүй, харьцангуй эрүүл аюулгүй бас наадаж сурсан байна. Харьцангуй эрсдэл багтай бол эрүүл мэндийн салбар тасралтгүй одоо хэвийн үйл ажиллагаатайгаар бол үйл ажиллагааг зохион байгуулж явсан байгаа. За хэн шалгалтын одоо үйл ажиллагааг бол улсын байцаагч нар хамтарч одоо хүн сүдэн аж ахуйн газар, эрүүл мэндийн газар, мал эмнэлгийн газраас хамтарсан багууд гараад морь барай болон төв цэнгэлдэх үйлчилгээ явуулж байгаа 460 орчим цэгүүд одоо худалдаа үйлчилгээ, хоол үйлдвэрлэлийн цэгүүд бол ажиллаж исэн. За түүн дээр урьдчилсан болон газар дээрх явцын хяналтуудыг хийж ажилласан 1189 одоо зөрчил дутагдал илэрсэнийг ихэнхийг нь одоо газар дээр нь шийдвэрлэх арга хэмжээг авч исэн. За мөн одоо баяр наадмын үеэр тосны одоо чанарын стандартыг бол тухайн одоо газар дээр нь шалгаад солиулах арга хэмжээнүүдийг бол авч одоо хэрэгжүүлж исэн байгаа. За мөн одоо гарын одоо анхан шатны онцлогоор неон гэрлэр одоо нэм бактерийн 4 төрлийн нэм бактерийг илрүүлэх одоо түргөвчлсэн онцлогооруудыг бол байцаагч нар авч газар дээр нь үнэлгээ дүгнэлт хийж ажиллаж исэн бол энэ одоо хэн шалгалтын ажлыг үр дүнтэй болгох ийм одоо үр дүнтэй ажил болсон байгаа. За нийтдээ 8 одоо улсын авлах байцаагч нар баяр наадмын үеэр бол тасралтгүй морь барай төв цэнгэлдэх газруудад бол ажилласан байна. За энэ жил төв цэнгэлдэх талбайтаар одоо бид бүхэн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хасар байгуулж 1000 гаруй иргэнд бол үйлчилсэн байна. За ихэнх нь бол одоо артерийн даралт ихсэх, наранд халах, одоо халснаас бол зүрх судас толгой өвдөх, хоол гиз ходоод одоо боловсруулах замын үйл ажиллагаа хямрах, за мөн ухаан алдах зэргээр бол бас нэлээдгүй тусламжуудыг бол үзүүлсэн. За нийтдээ 1313 тусламж үйлчилгээ үзүүлж лавлгаа шатлалын эмнэлэгт бол 8 үнийг шилжүүлж ажилласан байгаа. За хойд бүсийн хавдрын онцлогын эмчилгээний төвөөс 11 эмч мэрэгчлэлний бүрэлдэхүүнтэй одоо анхан шатны шинжилгээнүүдийг хийх, мөн одоо багжин шинжилгээ буюу эрентгийн эхо зүрхний бичлэгүүдийг хийсэн. За мөн одоо бэртэл гэмтэлтэй холбоотойгоор анхны одоо тусламж үзүүл шарах зэгслэх, орох боох одоо шарахыг боох одоо ийм үйл ажиллагаанууд дээр бол хамтарч бас хүрсэн нь иргэдийн одоо сэтгэл ханамжид бол нэлээд нийцсэн тусламж үйлчилгээ болсон. За морь барианы асар дээр харьцангуй одоо нөгөө асар байгууламжууд, сүйдрөвчүүд багтай байдаг учраас түүнд баригдсан асраар одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авахаасаа илүү тэнд орж ирээд амраад эрүүл мэндийн биеийн байдлаа докторжуулаад артерийн даралтаа хэмжээд за анхан шатныхаа бас шаардлагатай ийм бэлтгэлүүдээ уугаад эмчийн зөвлөгөө аваад явж байсан иргэдийн сэтгэлд бас нэлийн одоо хүрсэн. Тэгээд эрхчлэлүүдэд энэ одоо асар үйлчилгээг бас илүү хүртээмжтэй байлгуул алслагдсан ялангуяа морь барианы газруудад бол их эрэлт хэрэгцээтэй байдгийн байна гэдгийг бол бас олж харсан байгаа.